Маш их ингэж гомдож, гомдол тээж явдаг зүйл юу байгаа юу? Оо, зөндөө шүү дээ. Жишээ. Яг ч тэрнтэй танилцваа гэж хэлж шүү дээ. За. За, ер нь энэ нийгэмд бол хүн хүнийгээ л зовоож юм дөө. Надад гомдсон хүмүүс ч маш олон байдаг баг. Аха. Тэсэргээрээ тий. Миний гомдсон хүмүүс ч бас маш их байгаа. Би одоо хэрэггүй хүмүүст хайрын цаг хугацаагаа зарцуулахад л хамгийн их харамстай. Тэгэхээр хамгийн хэрэггүй хог новш бол ойр авийн чиний цаг хугацааг хий дэмий өрдөг тийм хүмүүс л байдаг. Тэгэхээр би ч гэсэн одоо нэг цэвэрлэгээ хий гэж юм бодож байгаа. Эргэн тойрондоо юу? Тийм. Гэхдээ одоо за маш их байдаг гэж. За, тэрэн шиг эсрэгээрээ баярлцдаг зүйлүүд. Өө, дүүрэн штэ. Баярладаг хүмүүс, хайрладаг хүмүүс ч гэсэн дүүрэн байгаа. Ха, мэдээж өглөө сэрснээсээ баярлж эхэлж штэ. Өглөө сэрж гин. Ямар ч гэсэн эрүүл хоол сайхан. идэж гин, дулаахан байшин байна. Машин унаад ажил руу явж гин. Ажил ярих хүмүүстэй, ажил хийх хүмүүстэй. Өө, тэгэл баярладаг юм харамсдгаасаа их штэ. За. Миний хамгийн их харамсдаг зүйл цаг хугацаагаа хий дэмий зүйлд хүрэхэд хамгийн их харамсдаг. Хөрөнгө санхүү бол биш. За, хөрөнгө санхүү бол за яг олдож л байдаг, гарч л байдаг зүйл. Цаг хугацаа зэш олдохгүй зүйл шүү дээ.